Сайн байна уу? Намайг Уянга гэдэг. Би Дүрслэх урлагийн академи фото арт ангид одоо магистраар суралцж байгаа. За зүүн уралдааныг өнгөрсөн жил фэйсбүүкээр мэдчихсэн хамгийн анх. Тэгээд сургалтанд нь суугаад фото уралдаанд нь оролцъё гэж бодож исэн боловч оролцож амжаагүй. Тэгээд энэ жил дахиад зарлагдахад нь бас сургалтанд нь суусан. Тэгээд видео контент хийх уралдаан зарлагдахаар нь энд нь бол оролцъё гэж шийдээд тэгээд оролцсон. Видео контентэнд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ямар бэрхшээлтэй тулгардгийг бол харуулахыг зорьсон. Тэгээд сонсголын бэрхшээлтэй иргэдийг сонгож аваад сонсголын бэрхшээлтэй хүмүүс болон одоо энгийн сонсголтой хүмүүс хоорондын харилцаа ямар байдаг вэ гэдгийг гаргахыг ирмэлцсэн. За одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэддээ л одоо энгийн хүмүүс ч гэсэн амьдрахад бол нэг ээлгүй нийгэм, ээлгүй хот байгаад байгаа. Тэгээд явандаа энэ нь бол сайхан болоод бүх хүмүүст, бүх иргэддээ ээлтэй нийгэм, ээлтэй хот болоосоо гэж хүсэж байгаа. Тэгээд би анх удаага ийм уралдаанд оролцож үзэж байгаа. Тэгээд анх удаага уралдаанд оролцоод шагналт байр энд орсондоо маш сэтгэл хангалуун, маш өндөр сэтгэлдтэй байгаа. Зүүн төслийг санаачлан хэрэгжүүлж байгаа байгууллагуудаа маш их баярлж байна. Энэ төслөө цааш нь олон жил ингээд үргэлжлүүлж яваад олон хүмүүс үүнд нь оролцоосоо гэж хүсэж байна. Би тэгш оролцоод нийгмийг ирмэлцэгч үеийн төлөөлөл